гэсэн дундад улсын харьяат хятад хүмүүсийн тоо 3 төм нэлээд илүү болжээ. Чин улсын үед далдуур хорт бодлогоор манай Монгол хязгаарын дотор тариа ажилтны хятад хүмүүсийг олноор оруулж ирсэн нь ом маш удсны дээр зарим нь Монголын эмслугаа үгслэр нөгцөн сууж өр хөвгүүд өлөмжихнийг төрүүлжээ. Тэдний зарим нь автономитыг алдах үед хувилдан хуурмаглаж төрийн эрхийг булаасан төдийгүй улам бүр ам нийлэн сүл бэлж амийг хохируулах зэргээр бурхан шашныг ихээхэн дурмжилсан зүйл буйг хараахан умардах цаа болоог байна. Иймээс Монгол газар нэвтрэн ирсэн олон хятад хүмүүсийн шудраг самууныг ялган салгаж чадваас нилээдийг хязгаараас үлдэн хөөж буцаавас Монгол улсын төлөвийн бодлогод нийцэх болов уу гэсэн байдаг. Энэ бичиг нь тодорхой хүний нэргүй учир бүх зэргийн зөвлөлд бичиг хэрэгээр дамжин ирсэн бизээ. Энэ бичгийн гол утга санаа нь ерөнхий сайд Цэрэндоржид дуулах зорилготой байсан бололтой. Яг тэр үед дотоодыг хамгаалах газар нь бүх зэргийн зөвлөлийн нэрээр Ринчиногийн шууд мэдлэл байсан ч засгийн газартай байдлыг мэдээлдэг хүчин дотоодыг хамгаалах газарт ч бүх зэргийн зөвлөлдөж байсан нь мэдээж. Гэвч Монголын өдөртөгчдийн тухай чухал мэдээ баримтыг Батаруунаас Ринчинод бичиг хэрэгээр дамжуулгүй хүргэдэг сүлжээ байжээ. Чухам энэ шалтгаанаас байж ч болох юм. Ерөнхий сайд Цэрэндорж түүний орлогч бөгөөд бүх зэргийн жанжин данзнаар дотоодыг хамгаалах газрыг Ринчиногийн гараас салгахаар шийджээ. Ийхүү намын 3-р их хурл болохоос өмнөхөн дотоодыг хамгаалах газрыг засгийн газарт шууд захируулахаар тогтоол гаргасан байдаг. Ингээд Цэрэндорж данзнаар Ринчиногийн хоёр талаас өөрөөр хэлбэл нам засгийн зүгээс нэгэн зэрэг шийдэмгийн эсэргүүцсэн байна. Тэдний тэмцэл намын 3-р их хурлын эхний үеэрч үргэлжилж ерөнхий сайд Цэрэндорж өдөр бүр зөвлөлт орсон бүрэн эрх төлөөлөгчтэй очиж уулзсан бүх зэргийн зөвлөлийн тэргүүлэгч бүх зэргийн жанжин хоёрын маргааныг аллах хэдлэггүйгээр зохицуулах гэж чармаан ярилцаж байлаа. Гэсэн ч тэрээр данзны эмийг аварч чадаагүй лээ. Учир нь Ринчино Батаруу нарын хоорондох нууц сүлжээний толгойн зангилаан зөвлөлт орсон бүрэн эрх төлөөлөгч өөрөө байсныг Монголын ерөнхий сайд орлогч хоёр дутуу тооцжээ. Намын 3-р их хурал дээр зөвлөлт орсон бүрэн эрх төлөөлөгч Василий өөрийн биеэр хурлын төлөөлөгчтөд зөвшөөрлөхөөр төрөмгөлөн орж иж эндрээс данзан алсан нь зөв. Хувьсгалын төлөөнөө дахиад 1-2 дайсан алсан нь ч болно гэсэн ухуулгыг хийж байлаа. Энэ 1-2 дайсан гэдгээр ерөнхий сайд Цэрэндоржиг далдуур занлах хийсэн өнг айс мэдрэгддэг. Тэгэхээр дээрх бичиг нь жанжин данзны амнисыг авч гарахын төлөөнөө ерөнхий сайд Цэрэндоржийн болзошгүй эрс ажиллагааг сармжуулах гэж урдаас тооцож төлөвлөсөн зорилгыг агуулж байжээ хэмээн үзэж болохоор юм. Зөвлөлт орсын харьяат Ринчино Батаруу нар бүрэн эрх төлөөлөгчтөгөө мэдээ солилцдог нууц сүлжээг илрүүлж таслахад Батарууны дараа дотоодыг хамгаалах газрын даргаар ажилласан Насанбат шийдвэрлэх үүргийг гүйцэтгсэн билээ. Тэрээр Ринчиногийн дуудсан ёсоор гэртнөө очиж уулзахдаа Батарууны онц чухал нууц мэдээг битүүмжлэн дотоодыг хамгаалах газрын орс үсгийн бичээж Татьяныгаар дамжуулан бүрэн эрх төлөөлөгч Василийв төрөгдөг. Василийв нь Ринчинод улс төрийн эрх үүргийг олгож гүйцэтгүүлэх болохыг түүний амнаас сонсож мэджээ. Насанбат эн тухай ерөнхий сайд Цэрэндоржид нууц бичгээр илтгээд харин Ринчинод цаашид алим мэдээг засгийн газар дамжуулан танилцуулна гэдгийг мэдгдсэн байна. Орс үсгийн бичээж Татьянаг орон тооны цонхтоглоор соёлтой зайлуулжээ. Данснаас хойш 1 жилийн дараа гэхэд дотоодыг хамгаалах газрын оролцоотой түүний байгуулсан Монгол хятадын хамтарсан авт тээврийн өртөө нь Орос хятадын хамтарсан авт тээврийн өртөө болж хувирсан байлаа. Ринчино болон зөвлөлт орсын тагнуулчдын данзан устгасан зорилтуудын нэг нь энэ байсан юм. Монголд ирсэн 3 төм хятадын тухайд бол тэдний тоог цөөлөх ажлыг Цэрэндоржиг ерөнхий сайд байх хугацаанд зохион байгуулсан байдаг. Эхний ээлжинд зөвшөөрлөгүй хил нэвтрсэн оршин суугаа иргэдэг. Дараагаар нь оршин суух хугацааг сунгуулаагүй утсан иргэдэг. Элдв хэрэг төвөгт холбогдсон иргэдэг гих зэргээр нэг ээлжиндэн 70-100 тавиар нь заримдаа 200-аар нь хил давуулан нутаг буцаажээ. Энэ ажиллагаа хот орон нутгийг бүрэн хамрсан байна. Гэхдээ хуулийн зөрчилгүй худалдаа үйлдвэрлэлийн хувийн бүс дэлгүүр бүхий хятад нарыг Монголд хэвээр оршин сууж ажиллахыг зөвшөөрсөн Цэрэндорж ерөнхий сайдын худалдаа эдийн засгийн үзэл баримтлалын илэрхийлэл болно. 4. Хичээнгүй сайд Цэрэндорж бол угаас Түшээтхан аймгийн Дайчин вангийн хошууны албад бөгөөд хошуун үеийн Дайчин Чинван ханд доржийн нөлөөгөөр нилээд эртнээс Монголын тагнуулын ажид оролцсон байж магадгүй. Чинван ханд дорж Богд Хаант Монгол улсын гадаадын хэргийг бүгд захирал шийдэх яамны тэргүүн сайд болоод Цэрэндоржийг Монголын гадаад харилцааны албанд татуу оруулсан нь ч холын зоригтой визээ. 1906 онд Орос Японы дайнд Оросууд ялагдаж, Япончууд Азийн их газарт хөл тавьсан тэр цаг үеийг ашиглан ханд дорж ван өөрийн хошууны төшмөл Ажвайн данзанг Японд худалдааны тагнуулчаар гаргасан байдаг.
хандд орч дайчман тэргүүтэн ноёдын хүчин чармаалтаар Богд Хаант Монгол Улс байгуулагдсанаас хойш 1914-с 1915 оны үед Чингэн хан дөржиг насварснаас хойш Ажван данзан буцаж иржээ. 1917 онд Оросд ховсглолын самуун дэгдэж, Алс орнуудад Оросын нөлөө суларсан тэр цаг үеийг тохиолдуулан Ажван данзан Япон руу цэрэг үйлчлэрийн тагнуулчаар дахин гарах ажиллагааг гадаад тэргийг бүгд захиран шийтгэх яамны тэргүүнсэд Хичээнгүй Вэйс Цэрэндорж зохион байгуулсан байдаг. Ажван данзан нь Орос Монголын улс төр тагнуулын хүрээлл дотор Япон данзан химээх нэрээрээ алдаршсан тагнуулч үлээ. 1912 онд Тэргүүн сайд Чинван хан Доржиг, 1913 онд Ерөнхий сайд Сайн ноёнхан Намн Сүрэнг хаант Оросд зочлоход улсад туслагч Хичээнгүй гүн Цэрэндорж дагалдан явсан юм. 1913 онд Орос явхтаан Сайн ноён, Хичээнгүй гүн хоёр нэгэн чухал үүрэг хүлээсэн байна. Энэ нь гадаадд одох монголчуудад туслах зорилгоор Сайн ноёнхан Намн Сүрэн өөрийн бэрсэн элчин сайдын тамгыг Цэрэндоржид өгч Петроградд үлдээх явдал байлаа. Гадаадд одох монголчуудад туслах гэдэг нь Японд байсан Ажван данзан, Туркд байсан Хаян Хирва зэрэг тагнуулчтайгаа харилцах гэсэн санаа болгоно гарцаагүй. Сайн ууйн ханыг Петроградаас буцахын урд өдөр Богд Ханаас Цэрэндоржид там өгч үлдээх хэрэггүй. Бүгд буцаж ирэхсэн цахилгаан утсыг авчээ. Уг нь 7 хоногийн өмнө Чинван хан Доржоос миний явуулсан орс төшмөлийг очтол хүлээж бай гэсэн цахилгаан утс ирсэн байсан юм. Тэгэхэр дээрх үүрэг нь Богд Хааны зэрлэг ус Чинван хан Доржийн даалгавар байсан байж болох талтай. Жохон миний асуудлаар Богд Хаан, Дайчин Чинван, Сайн ууйн хан, Хичээнгүй гүн нарын дундуур хаант орсын тал хардлах сэтлэгийн хармуур гүйлгсэн байж болцшгүй. 1921 онд Зөвлөлт Орос улстай хилцээ хийж гэрээ байгуулахаар Москва явсан ардын засгийн төлөөлөгчдийн бүрэлдэхүнд Хичээнгүй сайд Цэрэндорж мөн л оролцсон билээ. Төлөөлөгчдийн бүрэлдэхүүний талаар Алс орнуудын буюу Бүпр улсын гадаад хэргийн ардын комиссар Борис Шмацкигаас Москва дэлгэцэн тодорхойлтод Цэрэндорж бол хятадын ирлиз. Богд Хаан түнд хор улахаар отчоо явуулж байсан удаатай хэмээн дурдсан байдаг. Энэ мэдээллийн ирлиз гэдгээс босдог хэр үндслэлийг батлах баримт алга. Харин Цэрэндорж ардын засгийн газрыг тэргүүлж байх хугацаанд Ерөнхий сайдын суудлын арын хананд Богд Хаан эхтэйгний хоёрын хөргийг залсаар байсан нь гэрэл зүрхт баримт болон үлджээ. Хичээнгүй сайд Цэрэндоржийн ардын засагт хүчин зүтгэж эхэлснээс хойших намтрын хуудсанд тодор бичигдэх гавьяа комитерний нэрийг барьж Монголын төргийг хутгаан өмөлж байсан Оросын харьяад элбэгдөрж Ринчинуто Хичээнгүйлэн тэмцсээр эцэстээ түүнийг бүх цэргийн зөвлөлийн тэргүүлэгчийн тушаалаас буулгаж нутагт нь буцаан зайлуулж чадсан явдал юм а. Түүний энэ тэмцэлд тусалд тэмцсэн хүн бол Цэвэн Жамсраа юм. Энэ тухай дараагийн нэвтрүүлгээс хүлэн авч үзээрэй.